years ago, the name Arthur Fleck hit Gotham like a hurricane. The trial of the saint. Saw you. Сэмэцхан нөө Joker биш мөнгөчин байна. За өнөөдрийн хичээлээрээ 10 сарын 4-нд нээлттэй хийсэн Joker киноны постерыг хамтдаа хийх болно. За миний хувьд болохоор Joker-ийн постерыг 4 төрлөөр хийж үтсэн байгаа. За харах юм бол ийм байгаа. За ийм байгаа. Бас эндээс харуул ийм. Бас энэ. За энэ 4 төрлийн постерыг хийсэн байгаа. Миний хувьд болохоор Joker киног үзсэн байгаа. Ер нь бол dark талтай шүү дээ. Тэгээ онцгойл нөгөө Lady Gaga гол дүрт нь бас тоглож байгаа учраас үнэхээр сонирхолтой байсан. Joker ч хүртэл хүнд дурлдаг юм байна. За ямар ч тач киноны талаар би бүр наривчлан ярихгүй. Та үнэхээр сонирхож байгаа бол заавал бас үзээрэй. За Joker киноны болохоор трейлерээс үндсэн зураг скриншот хийж авсны дараа Joker фонтыг болохоор би олсон байгаа. Тэгээ та бүхэнд болохоор линкээр бас өгөх болно. Тэгээ Joker киноны постерыг хамтдаа хийх болно. За тэгвэл өнөөдрийн хичээлдээ хамтдаа орцгоё. Кайгаяо. Кашигажа. Өнөөдрийн хичээлдээ тэгвэл хамтдаа орцгоё. Би та бүхэнд хичээл болгоноор өөрийнхөө хэрэгэлдэг дизайн хийгээд контент креатор хийхэд болохоор хэрэгтэй тийм сайтуудыг танилцуулж байгаа. За миний хувьд болохоор Facebook болохоор нэг дуртай биш. Угаасаа Facebook-ыг ашигладаггүй. Facebook-ыг утсан дээрээ устгацсан байдаг. Тэгээд Монгол хүмүүсийн өдөрт Facebook ухдаг цаг нь болохоор 500 гэлөө. Ямарч нэлээд өндөр гарч ирж байсан. Нөгөө судлаан хост болохоор Naver ч юм уу өөрсдийн гэсэн каталог гээд чат аппликейшнтэй хятад бас аппликейшн байгаа. Бусад улсууд бас байгаа. Гэхдээ манай Монгол улсууд болохоор тийм хувийн яг тийм аппликейшн байхгүй учраас Facebook-ыг бас маш их ашиглаж байгаа. Facebook-ээс болохоор өөрийнхөө чадварыг апдейт хийх ч юм уу тэр хэмжээнд хичээл үзээд энэ нь бол боломжгүй. Яагаад тэгэхээр нөгөө маш олон ингээд бичлэгүүд байдаг. За жишээ нь Facebook-ийн ажилчнууд болохоор намайг илүү ихээр Facebook оруулахын тулд тэнцээний ажиллаж байгаа өндөр цалин аваад бүр мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа намайг илүү их Facebook оруулахын тулд шүү дээ. Facebook-ийн AI байгаа. Одоо жишээ нь нэг би хэлж авах гэж байгаа нэг удаа хайлт хийсэн бол дараа нь хэвчүүдийг санал болгох юм уу. Гэтэ энэ дизайны хувьд болохоор та бүхний болохоор би Facebook-ийг шууд хэрэглэе болж гэж хэлэхгүй. Гэтэ ажил өдөрт ухаж байгаа цагаа өөрийгөө би screen time-аар хэдэн цаг энэ 7 хоног хэдэн цаг Facebook ухаж байгаагаа хараад дайралгаар багсах гэж хичээгээрээ. Тэгээ бүр боломжтой би утсан дээрээс Facebook-ыг устгаад оронд миний танилцуулж байгаа сайтуудыг тавцсан дээрээ цоолгаад тэгээд цаг гараад тусмаа ингээд зүгээр хүчээр биш өөрөө диван дээрээ хуцаа олох гэж юм сайтуудыг ухаад явж байгаарай. Тэгэх юм бол та бүхний дизайны, өнгөний, фонтны бүх зүйл чинь апдейт хийгдэх байгаа. За өнөөдрийн та бүхэнд зааж өгөх сайт болохоор Adobe компаниас хамтарч бас ингээ гаргасан Behance гэдэг сайт байгаа. Та бүхэн Pinterest-ийг бол маш их ашиглаж байгаа гэж би бодож байна. Одоо ямар нэгэн постэр дизайн хийхэд би хэлсэн шүү дээ. Шинээр бол бодож шаналх шаардлагагүй. Зүгээр л өмнө нь маш олон 10 жил дээр хийгээд ирсэн байгаа учраас зүгээр яаж хийснгийг хүмүүсээ санаа худуулна гэсэн шүү дээ. За тэгээд өнөөдөр болохоор Behance гэдэг сайтыг та бүхэн танилцуулъя. За тэгээд Behance-с болохоор Joker-ийн постерууд болохоор илүү апгрейд хийснээр одоо байгаа. Тэгээ постерыг өнөр хамтдаа харъя. За энэ сайт маань болохоор Pinterest байна. Pinterest бүгдээрээ өдөр тутамд маш их хэрэгжилж байгаа. Би хэлэлтгүйгээсээ бүгдээрээ ухаж байгаа гэж бодож чинь passion юу гэдэг юу дуртайгаа хайж болдсон шүү дээ. За тэгээд өнөөдрийн нөгөө Joker-ийн талаар Joker-ийн постэр хийждэг киноны. Тэгээ Joker-гээ Pinterest-ээс хайсан чинь эдгээр ийм зургнууд ирнэ гарч ирсэн байгаа. За энэ харагдаж байгаа энэ Joker гэсэн бичиг байгаа шүү дээ. Энэ болохоор үндсэн яг Joker-ийн фонт нь байгаад байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ бол биш. Эднэр бол биш одоо яг одоо энэ байна. Үндсэн Joker-ийн яг фонттой бичиг нь энэ байна. За энэ бол Pinterest-ээс хайх юм бол Joker-тай холбогдолтой ийм маш олон постерууд гарч ирж байна. За өнөөдрийн зааж өгөх сайт болохоор Behance гэх байгаа. Бүгдээр англиар Behance.net гэдэг. Тэгээ орох юм бол өөрийнхөө Apple ID, Gmail дуртай зүйлээрээ ингэ нэвтрээд орчиж болно. За би болохоор Gmail-ээрээ ингэ нэвтрээд орсон байгаа. За харах юм бол шүү дээ. Энэ чинь Behance-д орж байгаа одоо ийм дизайны постэр, загварууд маш их байхгүй юу? Тэгээ заримдаа үнэгүй зүйл ч гэсэн маш их байгаа. Фонтууд байгаа, mockup байгаа, өнгө байгаа. Тэгээ та бүхэн эндээс энийг ингээд одоо 1-2 жил юм уу ингээд ухаал явах юм бол та нарын
одоо чадвар чи үнэхээр ингээд сайжрах нь тодорхой. Яг энэ илүү одоо Pinterest-ээс илүү агсан төвшний хүмүүс одоо өөрийнхөө загварыг өөрийнхөө портфолио энтриг оруулдаг байхгүй. Тийм учраас энийг бүгдээр одоо ингээд ухах юм бол зөндөө гоё санаанууд оршин шүү дээ. Одоо жишээ нь энэ хэсгийг л ингээд авна шүү дээ. Одоо pre-pont гэж байна. Энэ pont pre гэж байгаа байхгүй. Гэтэ одоо энэ яг энийг өөрөж одоо хийх шаардлагагүй. За жишээ нь одоо энэ одоо Улаанбаатарын одоо нэг одоо Хүнсватрын тавхан зураг жоохон дээр юм шиг мөртөө наа ийм Улаанбаатар гэж ингэж бичнэ. Ийм одоо дугуй энэ дээр болохоор одоо юу одоо төстөө нэрвчтэй ийм одоо текстүүд бичих юм бол гоё харагдах юм байна шүү дээ. Гэх юм энэ санааг нь аваад зүгээр ингэж хийхэд болно. Араа ингэж маш олон хийсэн хүмүүс. Тэгэл зүгээр ийм санаанууд болохоор зөндөө энэ болохоор сайн энэ яаж байгаа понт зүгээр pre-pont юм л та. За жишээ нь араа search дээрээс би сайн юу хийсэн бэ гэхээр frame одоо jazz яваа шүү дээ. Тэгээ mockup project махгүй гэсэн чинь ийм гоё mockup-ууд болохоор үнэгүй болж байгаа байхгүй гоё. Араа ийм гоё. Тэгээ сайн би болохоор нэг mockup-ыг татаж үзсэн. За энэ байна. Би гэж энэ шиг орох юм бол зүгээр ийм mockup байна. За тэгээд ингээ орох юм бол ингээ өөрөө хийсэн постерыг энэ шиг оруулаад тэгэл хүмүүс харуулахдаа энэ зүйлийг харуулж байна. За яг миний Joker-ийн юунд энэ таарахгүй гэсэн би сайн ингээ татсан байгаа. За энийг татсан mockup руугаа хамт оръё. За Photoshop руу нийлээд нэг юм mockup 1 2 гэх 2 mockup байна. Би бол нээж үзээгүй тэгээд анхудаа нээж. За mockup руу энэ хоцыг нээсний дараа mockup болохоор бүгдийг ямар ч ингэ нэг үзчихгүй юу. Энүүдийн дараад. За энэ бол mockup болохоор энэ харах юм бол icon байгаа шүү дээ. Энэ icon дээр хэсэг болохоор mockup байдаг гэхгүй юу. За энэ дээр хоёр дараад энэ зураг байгаа. Энэ л болохоор энэ зураг л болохоор өнөөдрийн одоо хийх гэж байгаа Joker гэдэг постэр байгаа шүү дээ. Энэ постерыг ингээ хийгээл. За сайз нь жоохон ийм сайз юм жоохон нэг томруулж. За тэгэл OK дараад Ctrl S хадгална. Тэгэл гарах юм бол ингээл болоо. Энд чинь mockup-ийн үүрэг байхгүй юу. За өнөөдөр болох хичээл дээр mockup заах гэж байгаа юм биш л дээ. Гэхдээ саяныг Behance гэдэг сайзыг хараа. Би дөнгөж саяхан Behance-аас юм үнэгүй амар гоё mockup татаад тэгээ өнөөдрийг хийх гэж байгаа постерыг ингээл хийчихэж байна. Окей. За тэгээд Behance-ийг бөөнөр болохоор утсан дээрээс байгаа, компьютер дээрээс байгаа. Тийм учраас бүгдээр хүссэн юм хайгаараа search хийх толгоонч орж иж байгаа бүх юм айл болохоор ингээ хайгаад үзээ. Сүүлдээ юу хайхаа мэдгүй хэмжээнд ингээд хайлт хийж үзээрэй гэсэн үг тэр хэмжээгээр. Тэгээ үнгүүгийг нь болохоор татаад тэгээ өөрсдөө ажилд ч юм уу ашиглаж болно болохоор ягаад тэгэхээр энэ ч угаасаа хуулиар зөвшөөрөгдсөн зүйл учраас та үнгүү хуулиарыг нь татаад ашиглаж болохоор байгаа. За тэгвэл өнөөдрийн хичээлээр юу заах гэж байгаа вэ гэхээр Joker гэсэн нөгөө font байгаа шүү дээ. Тэр font Joker-ийн гэсэн font-ийг би өмнө нь хайж байгаа болохоор олдохгүйсэн байхгүй. Сая нь болохоор интернетээс хайсан чинь үнэгүй free гэдэг Joker-ийн font нэг байжсэн. За тэгээд би description хэсэг бас comment хэсэг болохоор өнөөдөр хийсэн 5 пост руу бас PSD файлыг бас font-ийг тэгээд пост-руудыг юм уу бүгдийг ингэ цуглуулад линкийг тавьчих. За хэрвээ та хичээлийг үзэж байгаа бол тэр файлыг татсагаа дараа PSD файлыг одоо нээж үзээд пост-руудыг харсны дараа тэгээд Joker-ийн одоо пост хийж үзээрэй. За тэгээд font-ийг болохоор өөрсдийнхөө Mac юм уу Windows дээр install хийгээд болохоор байгаа шүү. За тэгвэл бүгдээрээ хамтдаа Joker-ийн пост-ийг яаж хийсэн. За тэгээд бас хамтдаа хийя. За тэгээд Photoshop нэгээд хамтдаа эхлэе. Joker маа болоо өргөө тэнгист гарч байгаа шүү дээ. Одоо харах юм бол Joker-ийн постэр нь болохоор нөө Lady Gaga хамт цуглаж байгаа шүү дээ. Тийм учраас Joker-ийн постерууд нь иймэрхүү өргөө дээр болохоор энэ постерыг нэр нь тавьсан байна. За тэгээд бүгдээрээ Photoshop файлаа нээх юм бол ийм PSD файл байгаа. За PSD файл өргөтгөлтэй Photoshop файл байгаа шүү дээ. За харах юм бол ийм постэр байгаа. За тэгээд одоо энэ чинээ байгаа постерыг болохоор би хийсэн байхгүй юу. За энэ SS image гэдэг одоо энэ фолдер байгаа. Энийг нээх юм бол энэ чинээ би нөгөө нэг трейлерээс нь болохоор харж агаад за постэр хийж болохоор зургуудаа SS хийсэн байхгүй юу. За тэгээд харах юм бол энэ зураг энэ үйл энэ үзэгдлэр болохоор бас постэр хийвэл гоё юм санагдсан байгаа. За энэ хараа SS хийсэн байгаа, скриншот хийсэн байгаа. За энэ зурагаас гоё санагдсан. За энэ зурагаас ч гэсэн постэр хийж болох юм байна гэж хийж байгаа. Тэгээд энэ зураг ч бас жоохон dark юм уу гэж утсан байгаа. За тэгээд Joker-ийн одоо нөгөө галзуу инээж байгаа хэсэг нь байна. За тэгээд энэ тамиг татангаа дуулж байгаа энэ хэсгийг нь постэр хийсэн байгаа. За тэгээд энэ SS хийсэн зургуудаас болохоор ингээл болоо байгаа. Та бүхэн болохоор нөгөө YouTube дээр за YouTube дээр нөгөө трейлер нөгөө шүү дээ. Ингээд трейлер. Би болохоор зүгээр ингээ үзэж хагаад энэ дээр нөгөө нэг HD 4K байсан. 4K дээр нь тавьж байгаа. Тэгээд ингэж байгаа скриншот хийж байгаа л ингээд скриншот хийж байгаа. Тэгээд Photoshop руугаа ингээ оруулаад ирсэн байгаа. За та бүхэн ч гэсэн ингээд киногийн энэ одоо киноны энэ трейлер хэсгээс болохоор яг одоо постэр болгомоор хэсэг танд байгаа бол бас ингээ SS хийж байгаа. Одоо энэ хэсэг чи бодлоо шүү дээ. Энэ хэсэг чиж болно. Энэ хэсэг ч юм уу бүгдээрээ тэгээд постэр хийгээрэй. За тэгээд хамгийн эхлээд SS хийгээд энэ зургнууд байгаа. За түүний дараа болохоор энэ Joker гэсэн font нь байгаа шүү дээ.
За бүгдээрээ болохоор MacBook хэрэглэдэг хүмүүс болохоор command space дарах юм бол search хэсэг байгаа шүү дээ. Энэ дээрээ font гэж тавих юм бол font book гэж байгаа. За энэ font book руу болохоор өнөөдрийн нөгөө font байгаа. Энэ font-ыг болохоор жирэл оруулаад тэгээд install хийх юм бол шууд суучих байгаа. Mac дээр ийм амархан. Харин Windows хэрэглэж байгаа хүмүүс mouse хоёроо дараад install гээд тэгээд font-аа суулгах чинь. За тэгэх юм бол энэ font маань болохоор энэ Codic Joker гэдэг нэртэй энэ font маань нэг суудсан байгааг харж байна. За тэгээд миний хувьд болохоор үндсэн поструудыг main poster гэдэг дээр байгаас энэ чинь ангаа оруулсан байгаа. Бүгд main poster-уудыг үзье. Нөгөө яг цаанаасаа гарсан font-нууд нь гэсэн үг шүү дээ. За яг хамгийн ихээр энэ font-ыг хвчлэн энэ poster-ыг хвчлэн байлээ. За дараа нь болохоор энэ одоо энэ сайн би нөгөө ChatGPT-гээс асуусан байхгүй юу? Энэ постэр нь хизээ нийтэд цацагдсан бэ гэсэн чинь 2022 оны 12 сарын 11-нд нийтэд цацагдсан байгаа байхгүй юу? Энэ үедээ хүмүүст ямар хүлээлт үүсгэсэн бэ гэхээр Joker-ийн дүр тоглосон Cocaine Penagos болон Harley Quinn-ийн дүрийг бүтээх хооронд Lady Gaga нарын хоорондын харилцааг онцолсон зураг байсан гэж байгаас тэр постэр нь юм шиг байгаа юм. Одоо Lady Gaga байгаас тэгэхээр анх одоо Lady Joker-ыг одоо бүр эртнээс хүлээсэн хүмүүс маань одоо Lady Gaga тоглох нь ямар сонирхолтой болоо гэдэг. Одоо энэ постероор дамжуулаад хүмүүс хүлээд үүсгэсэн гэсэн үг. Lady Gaga чи ямар хүн блэ те. Тэгээд одоо Joker чинь кино нугасаа бас нэлээд dark шүү дээ. Тийм учраас энэ хоёрын ямар бүтээл хүрэх болоо гэдэг. Энэ бол main poster нь энэ удаагийн 10 сарын 4-нд болсон шүү дээ. Энэ постэр байсан. За тэгээд ийм постэр байсан. Тэгээ main постерууд нэг ийм байсан. За миний хувьд болохоор харах юм бол энэ чинь Joker гэдэг font нь болохоор байгаа. Тэгээ font-ийн нь болохоор өөрөөсөө яг хэмжээгээр нь би яг энэ main poster-ны хэмжээтэй ингээ ижилхэн хийж агаад энэ main poster хамгийн дээрэнд тавьж байгаа opacity-г ингээ багасгаад тэгээд энэ font-тай яг ижилхэн хэмжээтэйгээр ингээ хийцэн байхгүй юу. За тэгээд энэ дээр нь байгаа энэ хэсэг болохоор font нь зүр Montreset байгаа. Montreset энэ хэцүү те Montreset байгаа. Тэгээд яг ижилхэн font бол биш. Яг тэр font-ийн болохоор төлбөртэй font байсан. Тэгээд ямар ч төстэй font ингээд тавьсан байгаа. За энэ доор нөгөө нэг одоо хаана гарахыг тэгээл одоо event итгэгчийн тэр гэсэн хэсэг байгаа шүү дээ. Энийг болохоор би хийгээгүй. Зүгээр энэ main poster байгаа шүү дээ. Энэ main poster-аас болохоор зүгээр копидсэн байгаа. Одоо жишээ нь яг юу гэхээр одоо энэ постэр байгаа шүү дээ. Энэ постероос болохоор M үсгийг дараад select шүү дээ. M үсгийг за төрүүлээрээ хилээ англи руу шилээ. M үсгийг дарсны дараа энэ хэсгийг ингээ сонгон заяа. Энэ хэсгийг сонгосныхаа дараа энэ ч үсэ нэг smart object болсон байгаа шүү дээ. Тийм учраас зүр control G дарах юм бол шууд copy хийгдчихэв. Энэ хэсэг маань. Тэгээд энэ ингээ хэсгийг ингээд copy тусад нь хийгээд авсан байгаа. За тэгвэл бүгдээр шинээр нэг постерыг хийл та. Тэгэх юм бол control N үсэг shortcut-наас өгөөд за тэгээ постэр маань ер нь бол A3 ч юм уу одоо A2 ч юм уу ямар хэмжээтэйгээр хийснийг сайн мэдэхгүй байна. Гэхдээ постэр нь болохоор ер нь иймэрхүү хэмжээтэй манай Монгол хвшин хийгээд байгаа шүү дээ. Тэгээ A2 ч юм уу A1 дээр хийж болно. За миний хувьд болохоор print хэсэг рүү ороод A3 гэдэг одоо сайзыг сонгоё. За тэрний дараа болохоор бүгдээрээ нөгөө нэг татсан байгаа энэ зургууд байгаа шүү дээ. Энэ постеруудаас болохоор одоо ерөнхий постэр нь энэ байгаа шүү дээ. Энэ. За энэ постерыг болохоор ингэж жирээд оруулаад ирье. За сайзыг нь болохоор жоохон томруулад. За бүгдээ одоо энэ постерыг дөөрөл хийх чаа учраас бас ингээ харанга жоохон хуулуурлаад хий. За тэгээд за киноны хэсгээс болохоор SSG-ийн зургаас нэг зургийг аваад ирээ л да. За энэ зургийг аваад ирээ SSG-ийн. За тэгээд томруулаад дөрөв талаас нь татаад томруулсны дараа доор нь оруулчих. За тэгээ одоо Joker гэдэг хэсэг нь хамгийн чухал байгаа шүү дээ. Тэгээд одоо нөгөө нэг T үсэг дарсан тайтлаа сонгоод дарах юм бол одоо энэ Montserrat font руу очиж байгаас. Гэхдээ энэ дээр болохоор Joker гэдэг Gothic Joker гэдэг фонтыг сонгоод
Тэгээд энэ чиний бүүнээр Joker гэж бичээд за жоон томруулаа заяа. За түүний дараа нөгөө фонттойгоо нөгөө постэр болохоор бүүнээр хажууд нь тавьж байгаа заяа. Жоон дөөрэлгээд хийх гэж оролдох хэрэгтэй. Тэгээд сайз энийг нь орчим. За энэ болохоор тэг өсөг орондын цагийг жоон багасгаад за энэ Joker-ыг харах юм бол өсгийн сайз нь болохоор 912 за 25 энэ боос. Ингэж хийсэн боос. За энэ болохоор фонт Joker байгаа шүү дээ. За тэгээд жоон ингэж татчих болно гэсэн үг. За энэ Joker-тойгоо ижилхэн байлгаж аваад татаад боссрын ижилхэн. За энэ Joker-ийн фонт нь өөртөө хийсэн байх л да. Тэгээд яг үнэндээ багс та тэг өнгөө өөрөөр тавьчихсан. За ингэж ижилхэн татаад Joker-ийн фонтыг хийж болно. Харах юм бол дараа энэ нэг эдгээр нэг ижилхэн хийсэн боос. За тэгээд Joker гэдэг фонтоо ямар ч хийчихлээ дээ өнөрөө. За тэгээд энэ үнцэн фонтыг наалгах гэж. За харах юм бол шүү дээ. Энэ Joker гэдэг фонтон дээр болохоор ийм нэг юм текст өрөө байвс. За энийг нь болохоор хамтдаа хийн. За энэ маш амархан байгаа. Тэгээд өнөөдрийн хичээлийн гол ойлгож авах хэрэгтэй зүйл нь энэ байгаа. За одоо Joker гэдэг фонтоо нийсний дараа за энэ нөгөө өнөөдрийн таван тааж байгаа зүйл болохоор энэ маск баггүй энэ маск их байгаа. Энэ чинь айкон боос. Энэ болохоор маск гэдэг баггүй. За энэ маскийг одоо дарсны дараа энэ чинь текст нэж нэмэлтээр одоо маск ингэ болчихж байгаа. Энэ болохоор яг үгүй энэ чинь өнгө нь хар цагаан болчихдог. Хар нь болохоор айлгадаг, цагаан нь болохоор авч үздэг гэсэн дүрмтэй баггүй. Тэр ямар ч үстэй байхаарэ. За бүүнээр болохоор P үсэг байгаа шүү дээ. Үгүй P үсэг brush руу очиж байгаа. Brush ингэ боддог шүү дээ. Brush дотор болохоор орох юм бол дээр нь болохоор харах юм бол brush-ууд ингэ байгаа янз бүрээр. За тэгээд одоо азар болохоор яг ийм одоо мэдрэмж өгөхөр brush дотор байсан л энэ legacy brush гэсэн хэсэг дотор default brush хамгийн доошлох юм бол энэ 100 гэсэн энэ brush-ийг сонгох болно. За хэрвээ энэ legacy brush танарт гарч байгаа бол шүү дээ. Энэ settings хэсэг рүү орж аваад энэ legacy brush гэдгийг танарт жиглэж ирэх юм бол энэ болохоор энэ гараад. За энэ болохоор энэ бол ингээд гараад ирэх байгаа. За тэгээд гарч ирсний дараа энэ brush-ийг болохоор бүүнээр энэ зөв сонгорой. За сонгосны дараа энэ нөгөө маск дээр чиглэлсэн байгаа шүү дээ. Текст дээр маск дээр чиглэлсэн байх юм бол за бүгдээрээ зүүм хийж хагаад энэ чиний одоо ингээд чирэх юм бол ингээд brush шүү дээ энэ чинь. Тийм учраас ингээд ийм одоо будчихж байгаа. Тэгээд энэ чирэхгүйгээр заяа. Одоо үндсэн постэр байгаа шүү дээ. Тэрийг жоохон ингээд дээшлүүдээ тавьж хагаад ижилхэн юм мэдрэмжтэй ижилхэн хийх гэж орлох хэрэгтэй. За одоо энэ аваар хийх байгаас. За тэгэх юм бол за бүгдээрээ болохоор keyboard-ноос энэ үсгийг дарах юм бол энэ keyboard-ыг дарах юм бол одоо brush-ыгаа нэмж хасах боломжтой. Эсвэл mouse хоёроо дарж байгаа энэ size хэсгийг нэмж болно. За ингээд амар их болчихж байгаа. За тэггүйгээр за энэ постерыг харж байгаа. За энэ хэсэг их байгаас. За багсгаж байгаа. Зүгээр одоо brush энэ brush-ыг сонгох хэрэгтэй шүү дээ. За тэрний дараа жоон клик жоон ингээд баг хаагаар жоон баг хаагаар ингээд дараараа бүгдээрээ энэ хэсгээ туг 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 туг. За ингээд хараа жоон ижилхэн болох гэдэг бас. За ингээд дараар жоон ижилхэн юм юу гэдэг байгаа шүү дээ. За энэ хэсэгт. За ингээд чирчих юм бол болохгүй. За энэ хэсэгт бас байна. За аль болохоор төстэй болох гэж хичээ. За бүр ингээд томруулчих юм бол ингээд бүр том гарчиж байгаа. За ингэж бол болохгүй. Маузаараа ингээд туг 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 гэж дараар. Яг ингээд бүгдээр дүүрэлгэж хийж гинэ. Окей. Энэ маск хэсгээр хийж байгаа болохоор санаа зовлтгүй фонт маань болохоор одоо дараа нь засах боломжтой байгаа. За өөр хаана вэ? За ингэж он төстөө. За одоо маскын одоо өнөөрэ за устгах үзүүлээ. Тэгээд дараа маскгүй масктай. Одоо энэ текст өөр шиг юм хийсэн шүү дээ brush-аар. Тэгээд өөр авс. За ингэ жоохон төстөө болчихвол бүгдээ илүү ингэ детач хиймээр үйл хийж болно. За өнөөдрийн заавал ойлгож байна. Энэ маск өгч байгаа шүү дээ. Энэ өнгөнөр болохоор хар цагаан өнгө. Энэ хар цагаан өнгөөр одоо будах байгаа юм бол биш. Хар нь болохоор ингэ арилгаж байгаа. За энэ цагаан нь болохоор буцаагаад аварч байгаа гэж ойлгох болно гэж хараа. За энэ бол бүгдээ ингэ орлоод үзээрэй. За тэгээд Joker гэсэн хэсгийн маань бонд нь ингэ тийм гараад ирлээ. За тэрний дараа болохоор энэ хэсгийн одоо энэ хэсгийг болохоор өнөөдөр M үсгийг дарах буюу select хэсгийг сонгосны дараа за ингэ өнөөдөр space дарж агаад сонгоч. Сонгоод Ctrl G. За энэ хэсгийг хуулуулсныгаа Ctrl T дараад доош энэ хэсгийг аваач. Тавьж болно. За ингэ татаад за энэ хэрэг жоохон нөгөө эдгээр онцгой байна. Тэхийн бол болохоор бөөнөрөө энэ чинээсээ энэ blending mode байгаа шүү дээ. Blending mode-оос харж агаад жоохон тохирохоор ингэ тавьчих гэсэн. Screen-ийг болж байгаа шүү дээ. Screen юм бол. Screen гэсэн набаж амны болж энэ. За эсвэл энэ гэсэн давгууч юм уу?
харж байгаа. Тэр нь бол ингээд аль нь тохиромжтой байна бүгд ингээд харж байгаа тийм. За миний хувьд энэ зүгээр юм байна. За ингэж хийсний дараа болохоор за энэ чинь байгаа энэ хоёр бичгийн копи аваад. За жоохон дээшлүүлээд. За харах юм бол нөгөө постерн дээр за энэ тийм энэ постерн дээр болохоор энэ дээр нь бас ингээд нэр нь фильм байгаас ямар фильм баг. Тэрийг бас ингээд өнөр яаж хуулаад авчих. За ийм хэсэг хараад select энэ хэсгийг сонгоод Ctrl G гэдэг хуулах гэж байна. Ctrl G. За постро нүдийн дараа даалгаврын дараа үлдчихэж байгаа. За энийг хараад тооцоолоод энэ бүгдийг сайн голуулах хэрэгтэй. За би энэ Joker-ийн хэсгийг дараад би яаж болов гэхээр ийм хэсгийг дараад select ингээд голуулчаад буцаагаад view юу move түүхийг сонгосон дараа энэ чинь нэгдэлж байхгүй. Тэгэх юм ингээд ингээд дараад голуулж байгаа. За бүгд яг тийм дэвчмэр. За энийг ингэж тооцоолоод за blending модулаараа бас саяных дэвчлэгнээ сонгочих. За ингээд манай Joker-ийн постэр бэлэн болж байгаа. За энэ чинь болохоор өнөр нөгөө кинон дээрээс скриншот хийсэн поструудаа энэ оруулаад ажилласан гэсэн. За надаа энэ хэсэг бас гоё юмсан. За энэ хэсгийг оруулж ирээд татлаа. За тэгэл ингээд Joker-ийн постэр хийж байгаа. За бүгд ингээд энэ оруулж байгаа зургийг хэдхий тодох юм болоо шүү дээ. За энэ пострыг ороод. Энэ бол нөгөө Joker-ийг үзсэн чинь жоохон өнгө киноныхаа өнгө тавилан гэсэн жоохон dark байсан. Нэлийн dark байсан. Тийм учраас энэ пострууд цагаан ийм текст бичгээд болохоор сайн харагдах байна. За хэрвээ үнэхээр тод байгаад болоо шүү дээ. Энэ пострынхоо. За энэ поструудын нүдийн дараа тавьчих. За энэ пострынхоо opposite хэсгийг нь биш дээ. Энэ чинь байдаг. Opposite хэсгийг нь жоохон ингээд багсаад өгч байгаа. Харж байгаа. Тэгэх юм бол за энэ цагаарч яадаг гэж байна. Энэ дор хар өнгө байхгүй. За энэ background-ыг дараад энэ хэсэг icon дээр дарах юм solid color байгаа. Solid color дарахнаа хар өнгөийг дэвшүүлэн тавьсны дараа энэ зургийг opposite-ийг нь зарж байгаа 100% багсах юм бол жоохон харж байгаа. За ингийн бол илүү энэ текст нь илүү дотор шаарддаг гэсэн үг тийм. За хэлсэн чинь Joker-ийн энэ нөгөө кино зураг авах угаасаа жоохон юм 3-4 өнгө лээ. Нэг юм жоохон dark талтай, жоохон харангуй талтай юм гэгээлэг өнгө байхгүй тийм кино лээ. Тийм болохоор бас 5 өнгийн баатар ингэ тавьсан чинь хамаагүй ингэ ямар ч өнгө болж байгаа. Окей. За тэгээд нөгөө нэг Joker-ийн кино дотор нөгөө нэг энэ Joker-ийн фонт байгаа шүү дээ. Тэгээ энэ улаан өнгө бас байсан. Энийг ч гэсэн бүүнээр хуулж авч болно шүү дээ. Ингэж оруулсныхаа дараа энэ color хэсэг байгаа шүү. Энэ бүүнөрөө энэ чинь icon дараад solid color гэсэн. Энэ color дээр хоёр товших юм бол color package гарч ирдэг байхгүй. Энэ хэсгээс болохоор энэ улаан өнгийг сонгоод яг ижилхэн болгох чинь. Ижилхэн өнгөтэй болгох чинь. За тэрний дараа Joker-ыг болохоор өнгийг бүүнөрөө хар болгох чинь эндээс хуулж аваад. За тэгээд томруулах юм бол яг одоо ингээд энэ постэр чинь жон dark гэсэн хийж болно гэсэн үг байна. За эднийг бас цагаан болгоч. Харуулгач тийм. Ингээд ер нь хуулбарлаад постэр хийдэг байгаа. Тэгээд ямар ч тач энэ зураг авалтад тэгээд энэ постерыг яаж гаргах уу санаа бүүн л найруулга ярилцсан болж байгаад постерыг гаргасан баг. Яг бид нөд уриалгаад хийж байгаа болохос. Ямар ч тач өнөөдрийн хичээлээрээ энэ чинь байрдаж байгаа маск хийх өнөрөө өгч сурлаа. За ямар ч хамаагүй энэ Joker гэсэн бичгэн дээр болохоор brush ашиглаад бас иймэрхүү мэдрэмж одоо нэг гимийг болохоор brush-аар дамжуулаад бас сурлаа. За бүгдээр өнөөдөр Joker киноны постерыг хамтдаа хийж үзлээ. За тэгээд маск ашиглаад brush-аар болохоор бас бодож бас текстур маягийн тийм мэдрэмжийг бас гаргаж бас постэр хийж үзлээ. За бүгдээрээ бас яг дуурайж хийгээд бас трейлер дээрээс скриншот хийж байгаа бүгдээрээ нэг Joker-ийн киноны болохоор постерыг хийгээд үзээрэй. За өнөөдрийн гол бүгдээрээ мартахгүйгээр санах ёстой зүйл нь болохоор маск түүл байсан байгаа шүү. За тэгвэл би Photoshop-ийн хичээлээ өргөжлүүлээд ямар тач чадхаараа оруулах болно. Тэгээ ямар тач комент хэсэг дээр эерэг фидбек ирж байгаад би маш их баяртай байна. Тэгээ та бүхний илүү бас их ийм фидбекүүд бас их санаанууд их бас хэрэгтэй байгаа шүү. Та бүхэн монгол хэл дээр ингээ Photoshop хичээлийг үзэж гин гэж боддоо бас тэгэхээр гоё байгаас. За хэдэн хоногийн өмнө болохоор нэг сурагч ирээд M3-тай Air MacBook авсан. За тэгээ Photoshop Illustrator сурах санаатай байгаамаа. Таны хичээлийг болохоор Photoshop бийг болохоор яаж суулгах вэ гэдэг хичээл хайсан чинь таны хичээл гарч ирээд тэгээ үзэж байгаа тэгээ холбогдсон юм аа гэ. Тэгээд бид хоёр уулзаад би MacBook дээр нь болохоор Illustrator, Photoshop хоёрыг өнгөө суулгаж өгсөн байгаа. За энэ болохоор миний одоо энэ хичээлийг зааж байгаа зорилго нь тэр байгаа. Нэг хүн ч болов Photoshop, Illustrator-ыг сурч байгаа юм бол цааш тийм амьдралд нь маш их хэрэгтэй байгаа. Та үнэхээр одоо дизайнер, ямар ч дизайнтай холбогдлоо огт ажил хийхгүй ч гэсэн таны хувьд Illustrator юм уу Photoshop-ыг сурцсан байх юм бол таны амьдралд ямар нэгэн байдлаар заавал хэрэглэгдэх болно гэдгийг би ямар ч тач мэдэж байна. Тийм учраас та бүхэн Photoshop 열심히 배워서 우리 좀 좋은 포스터 좋은 거 만들자. 다음에 봐.